COP17-ийн хүрээнд хэвлэл мэдээллийн байгууллагууд юунд анхаарах ёстой вэ? Хэвлэл мэдээлэл сэтгүүлчдийн үүрэг маш чухал. COP17 бол зөвхөн Монгол улсын засгийн газрын ажил бус. Монголын ард түмний хамтын хүчний чармаалт юм. Иргэдэд COP17-гийн зорилго ач холбогдол хилцэх асуудлыг ойлгомжтой, бодит амьдралтай холбон хүрэхэд сэтгүүлчид гол үүрэг гүйцэтгэнэ. UNCCD-гийн хүрээнд хилцэх асуудал нь ган гачиг, усны менежмент, хүнсний аюулгүй байдал, бэлчээр, ой, эс шорон шуурга, гендрийн тэгш байдал, залуучуудын оролцоо зэрэг иргэдийн өдөр тутмын амьдралтай шууд холбоотой сэдвүүд юм. Сэтгүүлчдэд зориулсан сургалтын зорилго нь юу байсан бэ? Бид байгаль орчны сэтгүүлчдээс гадна нийгэм эдийн засгийн бодлого хариуцсан сэтгүүлчдийг хамруулсан сургалт зохион байгуулсан. Зорилго нь бодит асуудал болон COP17-гийн хилцэх асуудлыг уялдаа холбоог тодорхой болгож, мэдээллийг олон нийтэд энгийн ойлгомжтой хэлбэрээр хүргэхэд дэмжлэг үзүүлэх явдал юм. Цаашид ч хэвлэл мэдээлэлтэй ойрхон хамтран ажиллана. COP17 Монгол улсад зохион байгуулагдсанараа эдийн засгийн хувьд бол маш их үр өгөөжтэй гэдэг нь бол тодорхой байна. Тухайлбал бидний хүлээгдэж байгаа тооцооллоор 110 гаруй тэрбум төгрөг энэ 12 хоногийн хугацаанд үргэлжлэх хурлаас орох боломжтой гэсэн юм эдийн засгийн тооцоол төсөөл байгаа юм байна. За дотооддоо гэхэд бол жишээлбэл ойн нөөц, усны нөөц нэмэгдэх боломжтой. Мөн хөдөө аж ахуйн салбар өөрөө бүрэн эдийн засагч ийм нөхцөл байдал энэ хурлын үр дүнгээс бол гарна гэсэн тооцоол байна. За сургалтанд сууснараа хэд хэдэн чухал зүйлийг мэдлээ. За энэ хурлын үр дүнд Монгол улс Евразийн дамнасан уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх юм чухал төвийг байгуулах юм боломжтой ийм нөхцөл байдал тань байна. Ягаад гэхээр Евразид энэ газрын асуудлаарх тухайлбал энэ цөлжил газрын дороотолтой холбоотой ийм төв буй бол үндсэндээ байдаггүй. За энэ орон зайд бол Монгол бол өөрийн энэ төвөө байгуулж нэгдсэн үндэсний байгууллагын дор үйл ажиллагаа явуулах бас ийм боломжтой гэдгийг мэдж авлаа. За ингээд энэ сургалтаас бол гэх мэтлэн олон чухал зүйлийг мэдлээ. Ингэснээрээ цаашдаа мэдээ мэдээлэл нэвтрүүлж дамжуулахдаа олж мэдсэн мэдлэгээрээ баяжуулж илүү чанартай мэдээллийг иргэдэд хүргэх. За 8 дугаар сарын 17-нд эх оны зохион байгуулах энэ том арга хэмжээний өмнө сэтгүүлчид биднийг ур чадваржуулсан явдалд талархлаа. Цөлжилттэй тэмцэх конвенцийн талууд буюу нэгдсэн үндэсний байгууллагаас гадаад харилцааны хүн нэрээд сэтгүүлчдийн мэрэгшүүлэх сургалтыг зохион байгуулж байгаа нь бол маш цог хувийн олсон. Тэр дундаа манай ногоон пресс сэтгүүлчдийн нэгдлийн сэтгүүлчд бол 2 өдөр вакуумаар энэ чиглэлээр мэрэгшиж суралцж байгаа нь бол маш тийм оновчтой үр дүнтэй арга хэмжээ болж байна гэж үзэж байна. Ер нь бол базаад хэлэхэд бол COP17 хурал бол Монгол улсын нэр хүндийг дэлхийн тавцанд гаргах, Монгол улсад эдийн засаг аялал жуулчлалын бүх салбарт өндөр хэмжээний үр өгөөж хүртэх ийм том хурал байгаа. Тийм учраас бол бодлого гаргах төвшөндөөчдэр, олон нийтчдэр, хэвлэл мэдээллийн байгууллагуудчдэр энэ хурлын ач холбогдлыг бол маш зөвөр ойлгож, дэмжиж, нийтээрээ хамтарч ажиллах нь хамгийн чухал байгаамаа гэдгийг бол 2 өдрийн сургалтаар ярьж бид нэр нэгдсэн ойлголтод хүрлээ.